Сайн байцгаана уу? Racing Gentleman podcast-ийн анхаа байна. Сайн байцгаана уу? Хишгээ байна. За, өнөөдөр анхаа бид хоёр хүүхдийн хажууд хэрэлдэх зөвөө буруу гэсэн сэдвээр ярилцахаар бэлдээд байна. За, энэ сэдв рүүгээ орохынхаа өмнө бид хоёр ер нь өөртөөхөө туршлагаас төр ярилцъя гэж бодлоо л да тий. Яаж ер нь бол бид хоёр хүүхдийнхээ хажууд одоо хэрэлддэг вэ? Эсвэл нөхөртөөгөө ер нь бол яаж маргалддаг вэ гэсэн талаар төр оръё гэж бодлоо. За, миний хувьд бол би нөхөртөөгөө бол хүүхдийнхээ хажууд бол маргалддаг. Тэ ингэж маргалдахдаа бол ямар нэгэн сэтгэл хөдлөл бол байхаа үед байна. Тэгээд ямар нэгэн одоо би нэг буруу шаасан одоо элдвэр хэлсэн юмгүйгээр бол хэрэлддэг гэхүүтэй тий. Гэхдээ би энэ рүүгээ орохынхаа өмнө бол би бас нэг юм ярих гэж бодлоо л да. Би Монголоос ирэхдээ би хоёр юмыг айгүй үзэн яддаг байсан байхгүй юу. Нэгдүгээр болохоор зэрэг арх тий. Архи хүмүүс айгүй олон хүний аав нар бас ээжч байсан л да. Одоо ээж нар одоо архинаас болоод гэр бүлээ буснуулж байгааг харсан болохоор зэрэг би Германд ирэхдээ бүр амар архийг үзэн яддаг тийм хүн ирсэн байсан. Тэгээ хоёрт болохоор зэрэг бас эхнэр нөхрийн хэрэлдэх тэрийг бас амар үзэн яддаг тийм хүн Германд ирээд тэгээд энэ хоёр одоо үзэн ядсан бодлоо бол яваанда өөрчлөгдсөн л дөө. Тэгээд тэгэхэд өөрчлөгдөд бол айгүй удаан цаг орсон гэхүүдээ юу гэдэг би одоо жишээлбэл би одоо нөхөртөөгөө анх танилцаад байж байхдаа бол би өөртөө нөхөртөөгөө хэрэлдэх амар дургүй байсан. Би бодохдоо би нөхөртөөгөө хэрэлддэг болох юм бол би шууд нөхрөөсөө сална гэсэн тийм бодолтой байдаг байсан байхгүй юу. Тэгээд тийм болохоор зэрэг би нөхөртөөгөө хэрэлдэхгүй. Тэгээд ямар нэгэн одоо дургүй юм уу, эсвэл таалагдахгүй юм, эсвэл санал зөрсөн тэгсэн тохиолдолд бол би шууд дуугаа аваачдаг тийм хүн байсан байхгүй. Эхний хэдэн жил бол тэгж явсан. Тэгээ манай нөхөр бүр гайхаад чи одоо ямар нэг юм болж байгаа бол хилээч ээ, яриач ээ, яагаад байгаа юм бэ гэж ердөө тэгж гайхаал ердөө тэгэл намайг уурлал суучихаар. Гэхдээ би уурлал суухдаа бас муухай зэхэлзээл хамаг төмпөн шанаг тачигнуулаад одоо тэгдгүүлээсэн л да. Ер нь чимээгүй тэгэл буруу хараад суучдаг тийм л хүн байсан байхгүй юу. Хүнтэй ердөө хэрэлдэхгүй гэж бодоод тэгээд яваандаа яасан чинь энд ажиглаад яасан чинь ер нь одоо хэрэлдэх гэдгийг бол одоо шууд одоо би нэг муугаар хэлхийг бол хэрэлдэх гэд бодсон байсан. Гэхдээ бас хэрэлдэхтэй бол бас одоо маргалдах гэж одоо бас хэлж болно шүү дээ тий. Зөвхөн үзэл санааны өөрчлөлт одоо өөр тохиолдолд бол одоо бинийхээ үзэл санааг одоо ойлгохын тулд бол яалтчгүй ярих чухал юм билээ. Тэгээд тэрийг бол би жишээлбэл айлдаа байхдаа бас суралцж авсан юм гэвэл айлахантайгаа би бас ингээд сууж явахдаа бас үзэл санаа зүрдэг байсан байхгүй юу. Тэгээд заримдаа одоо нэг үзэл санаа зүрхөөр зэрэг бүр би сэтгэл хөөрөлт заримдаа уйлн, уурдна тийм юмнууд болдог. Одоо жишээлбэл итгэл үнэмшлийн талаар тий итгэл үнэмшлийн талаар манай айлынх нь болохоор зэрэг өрдөө тийм ямар нэгэн шашинд бол итгэдэггүй хүмүүс байсан. Би болохоор зэрэг яг Монголынхаа юунд байсан болохоор зэрэг Монголоос ирэхдээ баг зэрэг одоо Буддийн шашныг итгэдэг хүн байсан болохоор тэр талаараа хэлээд одоо шашинд шүтэх бол одоо миний үзэл бодол юм гэхээр зэрэг нөгөө хоёр маань болохоор зэрэг тийм биш гэл тэгэн түнгүүд нь би амар уурлаа тий тэгдэг. Тэгээд яасан чинь тэд нар маа тэгжсэн байхгүй бас хишгээ чи ингэж маргалдах бол жирийн тохиолдолд шүү дээ. Чи одоо оюутан болсон хойно ч гэсэн оюутнууд бол ингээд ямар нэгэн сэдв гаргаа тий ингэж маргалдах юм гарна. Тэрэнд чинь тий хүн дээр ингэж хүлээж аваад авах шаардлага байхгүй. Зүгээр л энийг одоо үзэл бодлын харилцан солилцох гэж бодох ёстой гэсэн надад тэгж ойлгуулж ирсэн байхгүй юу. Тэгээ би дараа нь бодож ирсэн нөхөртөөгөө танилцал ингээд удаагүй байж байхдаа ингээд манай нөхрийн найзууд гээд бас л оюутнууд одоо миний найзууд гээд оюутнууд ингээд сууж
байгаа л яхаж чинь оюутнууд чинь ингээл улс төрч ярина, айлсвал номны талаарч гэсэн маргалдана тий. Энэний номны зохиолч чинь ийм тэнэг гээл нэгэн нөгөөтг нь энэ чинь харин ч стам айгуу гоё зохиолч ахгүй гэж гэдэг ч юм уу тийм ээ. Тиймэрхүү маягтай ингээд айгуух маргалддаг. Тэгээл би бодож ирсэн. За ингээд баг зэрэг хараад. Тэгтээ би бол ихэндээ бол нөхөртөөгөө юрдээ тэгж хэрэлддэггүй, маргалддаггүй тийм хүн байж байгаа. Тэгээ яваанда нэг удаа тесэрсэн л дээ. Тесрээд хамаг юм хийсэн байхгүй юу. Тэгэл яасан чинь манай нөхөр чи тэгээд хэрхэн хэлэхгүй байсан чи тэгээд чамаг хэлэхгүй болохоор би тэгээд яаж мэдэж өөрийгөө өөрчлөх юм гэж тэгжсэн байхгүй. Тэгээд тэрнээс хойш бол би бол өөрийгөө тэгээд хэрэлдэх маргалдах зөв юм байна. Одоо жишээлбэл зөв хэрэлдэж маргалдах бол хэрэгтэй юм байна. Тэ үзэл бодлоо ингэж солилцох хэрэгтэй юм байна. Миний ингэж би өөр одоо хэлэхгүй бол манай хүн чинь бол юу нь буруу болоод байгааг мэдгүй өөрийгөө засах тийм боломжийг нь бол би өгөхгүй байна. Тэгээ тийм ээ тэгж бодож ерөндөө бол ихэлсэн л дээ. Тэгээд яг ингээд хүүхдээ төрөөд ингээд ясны дараа бол бит хоёр өөр нь би нэг ойлголцдог болцсон. Тэгэл яг хүүхдийнхээ хажууд бол хэрэлдэж маргалдахдаа бол тийм юу байхгүй одоо бичигдээгүй хууль бол мэдээж ердөө хүүхдийнхээ хажууд элдвээр би бинийгээ хэлэхгүй тийм ээ элдвээр хэлэхгүй зохиж одоо би биндээ гар хөрөхгүй тэгээд тиймэрхүү баятаа одоо хэрэлддэг гэдэг юм уу да. За тийм байна. Таны яриг сонсоод би ч гэсэн яг тань шиг юмрхүү нөгөө юг туулсан юм байна. Одоо нэг юм үе шатыг гэх юм уу. Өмнө нь бол за яг одоо нөгөө хүүхдтэй болохоос өмнө нөхөртөөгөө анх танилцалд нэг ер нь нэг хоёр бинийг таньж мэдчих явах үедээ би бас энэ нөгөө маргалдаанаас юм бултан харгыг бас хэрэгэлдэг гэсэн. Бултах бууж өгөхөөс илүү нөгөө одоо юу болоод байгаа ерөөсөө ярьдаггүй. Тэгэл ингээд одоо жишээ нь дотроо ингээд хэлмээр байгаа ч гэсэн баг өөрөө болоод мэднэз гэл тэгэл одоо нэг ингээд туухаар очил тэгэл яг одоо нэг тим хийгээсэй гэл хүлээж чадна хийхгүй бол ямар сайн нэг тийм ёстой байхт чинь гэл бодоод уг нөгөө хүн ч мэдгүй байгаа шүү дээ би уг нь хэлжээд уг нь амар байгаа. Тиймэрхүү байдлаасаа бол ингээд өөрөө ингээд айгу дотроо стресстэй байх ч юм уу эсвэл дараа нөгөө нэг муудалцахаараа тэрийгэ буцааж ярьдаг ч юм уу иймэрхүү. За одоо харахад бол алдаа гэж харж байгаа байхгүй. Тиймэрхүү алдаанд гаргадаг байсан байгаа. За тэгээд дараа нь болохоор ингээд нөгөө дийл гэж хөөцнээ. Ингээд хоёулаа ингээд одоо ямар нэг асуудал гарах юм бол би ер нь аль болох ингээд заавалчгүй дийлэх хэрэгтэй. Би ингээд дээр нь гарах хэрэгтэй гэсэн ийм байдлаар бас ханддаг үеэсэн. Тэгээд ер нь бол тийм нөгөө маргаанаас чинь одоо нэг бол бултажгүйгээд нэг бол ингээд ямар эсрэг талаа сонсохгүйгээр ингээд дайраад тахаар асуудал шийдэгдэхгүй болон хүнд байдал руу их хвчлэн орох болоод байгаа хгүй. Тэгээд асуудлаа шийдэж чадахгүй болохоор дараагийн удаад нөгөө зөв одоо маргалдах тийм байдал үүсэхгүй болчиход идэг. Тэгээд иймэрхүү яг үе байсан нөгөө мэдээж хоёр өөр хүн ч хоёр талаас нь хэлэхэр чинь хоорондоо нөгөө зохицох цаг хугацаа хэрэгтэй байт юм билээ шүү дээ. Тэр үедээ бол ингээл буруу гэх юм одоо ер нь сайн ойлголцохгүй үе бас байсан. Тэгж жагаад яг энийг бол хоёулаа ингээд за ингээд тгийг шийдээгүүл дээ. Зүгээр ингээ хаясаараа ингээд явсаар хагаад одоо ер нь бит хоёрт одоо маргалдахтаа тий асуудал гарах үед бол ерөөдөө шийдвэрл одоо баримталтай гэдэг зарчим гэх юм уу да бичдэг тиймэрхүү зарчмууд байгаа юм би ингээ ажиглаад хахад тэрний үг гэхээр ихэвчлэн одоо асуудал байх юм бол хоолны дараа ярьдаг. Одоо ингээл орой ажилласаа хоёлаа ятраал орж ирлээ гэж утгад тэгэл өссөн байгаа шүү дээ тий. Тэгэл тэр үед ч нөгөө яг нэг асуудал гарахаар ч мэдээж ядарсан өссөн хүнээс эерэг зүйл барахтаа гарахгүй шүү дээ. Тийм учраас эхлээд тайвнаар хоолоо идчихэд ингээд нэг сайхан хоол идээд цадчаад ингээд тайвширсан байдлаасаа асуудлаа ярих нь бас хэцүү юм шиг санагдсан. Ингэж бас ийм аргыг хэрэгэлдэг. Тэгээд заримдаа яг ингээл гадуур одоо гэр бүлэрч юм ингээ явж байгаа л гинт ингээ нэг юм жижигхэн ер нь маргаанчин голдуу жижиг зүйлээс гардаг шүү дээ. Тэгэл ингээл яг жоох ингээ дуу өндөрсөд ирэх үед бол хэсэг хугацаанд нэг хоёул чимээг очдөг. Одоо хоёр талдаа дуугуулаад 5 минут ч юм уу 10 минут тэгээд ингээд ягаад ингээд дөнгөс явуулж уу гэдэг асуудлаа бодоод тайвшраа тэгээ буцаагаад ярилцах ийм аргыг хэрэгэлдэг юм байна. Тэгээд
Миний хувьд бол нөгөө эсрэг талаа хүлээн зөвшөөрөх нь айгүй чухал юм шиг юм л да. Тэр хүн яагаад ямар бодолтой байна те, энэ яагаад ингэж яриад ийн гэдгийг хүлээн зөвшөөрж анализ хийхгүйгээр л миний л зөв миний юу гэдээ ингэ дайраад тахаар бас ерөөс юм нөгөө зөв байдлаар маргалдахгүй болчиход идэг. Тэгээд эсрэг талаа хүлээн зөвшөөрөх хэрэгтэй юм шиг байна. Тэгээд бас нэг маргалдаанд айгүй чухал зүйл нөгөө жок нөгөө юм одоо юу гэх юм бэ? Тоглоом нарга гэх юм уу? Тиймэрхүү зүйлүүд айгүй чухал үт юм шиг санагддаг л та. Тэгээл ингээл ярилцж байгаа л заавал хүндрүүлгүйгээр те наагур нь хэлсэн муу яриагаа ч юм уу те эсвэл жоох ингээд уурлаад жоох ингээд хүн амьсгаа нэг дээр тэнгүүд эсрэг талаас юм хөвчлөлтэй яг мэдрэмжтэй ингээд жок хийнгүүт ингээд тайвширч юм уу инээгээ ч юм уу ингээд асуудлаа шийдвэрлэждэг. Иймэрхүү бас аргуудыг одоо хэрэгэлдэм байна. Тэгээд таны түрүүний ярьсан зүйлээс ингээд яхад бид нар нэг багасаа ингэдэг штэ нөгөө хүүхдийнхээ хажууд хэрэлдэж маргалдаж болохгүй гэдэг ч юм уу эсвэл нөгөө ингээд хөндлөнгийн хүмүүс ингээд нэгнээ ингээд муу мухагаар хэлээд ингээд хэрэлдэж байгаа байдал айгүйхэд ингээд нөгөө Монголд бол тиймэрхүү нөхцөлч айгүй харагддаг штэ одоо гудамж талбай гэсэн зөндөө байж идэг. Тэгээ ийм байдлаар айгүй хүлээж авчт юм шүү. Тэгээд одоо би л насанд хүртлээ л за одоо хүүхдээ хажууд хэрэлж болохгүй тэгээд хэрэлдэх маргалдах гэдэг нь ингээ үзэл бодлоо хоорондоо солилцоо тэрнээс ямар нэг шийдвэр гаргачихлаа одоо маргалдах гэж байгаа шүү дээ тий. Гэтэл бид нар болохоор ингээл хоёр талаас ингээл баг байлдааны байдалтай байж байгаа л тэгээл ингээ нөгөө ямар шийдвэр төрөхгүй тэгээл нэг ингээ яаж ямар нэг арга одоо шийдэл хөрөхгүйгээр ингээ салаад тэгээл нэг тиймэрхүү байдлыг харснаас болт юм уу нөгөө хэрэлдэж маргалдах гэдэг юм айгүй тийм юм цай тавьсан байсан юм шиг байгаа юм. Тэгээд одоо болохоор эн чинь бүр харин ч эсэргээрээ одоо нөгөө магадгүй энэ бидний энэ одоо зөв одоо маргалдаж байгаа юм маргалдаанаас мань хүүхдүүд айгүйх юм сурж болох юм байна гэдгийг бас мэдэж авсан. Тэгээд өнөөдрийн сэдв маань юм байгаа штэ хүүхдийнхээ хажууд маргалдах нь зөв үү буруу вэ гэсэн тий. Тэгээд бид хоёрын хувьд болохоор ерөөхдөө зөв гэдэг тал дээр нь байгаа тий. Тий гэхдээ бас ямар тохиолдолд бас буруу вэ гэсэн бас байгаа л да. Жишээлбэл миний хувьд бол би болвол ялангуяа жоохон хүүхэдтэй тохиолдолд те дүнгэж одоо 6 сартаа 7 сартаа ийм жоохон хүүхэдтэй тохиолдолд бол хүүхдийн хажууд чанга бол хэрэлдэх ясгүй юм шиг санагдаад. Ягаад гэвэл энэ жоохон хүүхд чинь юм ойлгохгүй байгаа юм чинь юуны талаар ярилцдаг байгааг мэдгүй болохоор хүүхдүүд ээж аав нь чанга болоод ирэнгүүл айштай тий. Тэр тохиолдолд бол хэрэлдэж болохгүй юм шиг санагдаад байгаа. Бид хоёрын хувьд болохоор яг ерөөдөө хоёулаа болуулаас нөгөө хэрүүлэг арай бас нөгөө эерэг байдлаар маргалддаг гэж одоо бид хоёр бол хоорондоо ярилцж байхдаа тэгж дүгнэгдэж байгаа байхгүй юу. Тэгээд энэ талаас үзэхэд болохоор хүүхдийн хажууд маргалдах нь одоо зөв гэж үзээд байгаа. Гэтэл нөгөө тал гэж энэ ч хоёр хуваагаад байгаа байхгүй буруу гэж хүүхдийн хажууд хэрэлдэж маргалдах нь буруу гэсэн нэг тал байгаад байгаа. Тэрэнд болохоор ямар үйдэг болохгүй гэдэг бид хоёр бас ярихаар ингээд ер нөгөө одоо онлайн хувьд бэлтгэсэн байгаа тий. За тэгээд тэрийг бол жоохон дараа нэрэ гэж бодлоо тийм ээ. За тий. Тэгээд тэгвэл за бид хоёр ингэж хэрэлддэг юм байна. Тэгвэл хоёулаа тэгвэл ер нь яаж хэрэлдвэл зөвбэ гэсэн талаар бол онлайн талаар олж ирсэн байгаа тийм ээ. За ингэж хэлж байгаа юм байна. За хүүхдийн хажууд бол зөв хэрэлдэх хэрэгтэй. Гэхдээ зөв хэрэлдэхэд бол эхлээд зөвхөн сэдвийн тухай хэрэлд те. Би бинээ бол яалан дийлэх гэж биш те. Одоо чи хэлсэн шүү дээ тий. Одоо би заавал ингээл яална энэ хүний дээр байх гал ингээл хэрэлдээд байдаг. Тийх ч бол болохгүй. Яг ингэж нэг хамгийн сүүлд бол шийдвэрээ гаргах гэж л хэрэлдэх ёстой. Тэгээд чанга хэрэлдэж болохгүй гэж. За яг энэ чанга дээр бол би бол яг санал нийлэхгүй байна. Жохоо хүүхдийн хажууд бол мэдээж хэрэг чаахан хэрэлдэж болохгүй. Тэгээд зарим үед болохоор зэрэг том хүүхдийн хажууд бол би бол сэтгэл хөдлөлөөр заримдаа гарчаад байдаг байхгүй юу? Тийм шүү. Заримдаа чанга болчиход байдаг. Тэгээд яг хүүхд маань ойлгож байгаа тохиолдолд бол би хэлнэ одоо би жоохон чанга болчихлаа шүү гэд. Гэтэ нэг амар хашгираал байгаад байхгүй л дээ тий. За тэгээд хараах юм уу эсвэл элдэн муу мухагаар хэлж болохгүй тийм ээ. Тэр бол ойлгомжтой. Энд чинь бол муу муугаар хэлж ийн гэдэг чинь бол яг чийдвэрт хөрөх биш харин ч яста би нэгээ доош нь хийж ийн гэсэн үг шүү дээ тийм ээ. Тий. За тэгээд ингэж сэтгэл хөдлөлөө бол илэрхийлж болно. Тэгээд
одоо хин нэгэнд бол тэгтээ буруу өгч болохгүй гэж байна. Тэ? Буруу өгч бол одоо сэтгэл хөдлөлтөө. За яг би ихлээр дурдаад явчих. Тэгээд би баг зэрэг жишээ хэлье гэж бодлоо л да. Тэгээд мэдээж хийн хэрэг хүрэлцэн одоо цохиж одоо би биндээ би хурж болохгүй. Уурнаас болоод тий. Тэгээд бибисээ хүндэлж хэрэлдэх ёстой. Чи хэлсэн шүү дээ тий. Одоо харилцан хүндэлэх ёстой гэд чи нөхөртөөгөө тэгж хэрэлцдэг гэжсэн. Яг тэрэн шиг тэгж хэрэлдэх ёстой. За тэгээд би түр жишээ хэлгээд бол одоо жишээлбэл би одоо нөхөртөөгөө одоо жижиг юмнаас ч гэсэн муудалцсан штэ тий одоо жишээлбэл гадуур явж байгаа л энд тэр нөгөө нэг ресторан байсан гүнгүүд манай нөхөр чи тийшээ байдаг гэл ингээл одоо хоёр хүүхдээ чирээл яваал байдаг тэг жагаал нөгөө нэг миний зөв байсан. Тэгээд тэр тохиолдолд одоо жишээлбэл яваа гэх юм бол одоо би ууралж байгаа юм бол одоо зөндөө удаа ингээ хүүхдээ чирээд явж байгаадаа л ууралж байгаа болохоос биш манай нөхөр буруу юм хийсэнд нь бол уурлахгүй одоо буруу нөхөртөө буруу өгч бол уурлахгүй шүү дээ. Тэгээ би ч гэсэн өөрөө алдаа гаргаж болно шүү дээ. Тэг хин ч гэсэн алдаа гаргаж болно. Тэгээ яг тэгж ууралж байгаа тохиолдолд бол одоо би ингээд сая хүүхд чирээд ингээд удаа явсан тохиолдолд би уурлаа шүү гэдгийг л хэлнэ гэхээс чи өстө нэрэ мангар тэнэг юм хүн хэлээд ахад энд байлаа гэдээ ах чинь чи буруу тийш авч явлаа гэд ингэж нэгэндээ одоо буруу өгч хэрэлдэж болохгүй гэдгийг одоо ингэж жишээгээр хэлэх гэсэн. Би бол таны хэлснүүдтэй бүгдэндээ санал нэг байна. Ер нь бол одоо яг маргалдах үед бол хамгийн муухай юм бол одоо нөгөө одоо биендээ хүртэхтэй одоо юу гэх юм те зодтолдох гэх юм уу тиймэрхүү байдлаар тоглооморч байсан тоглоом биш байсан ер нь хоёр биендээ ингэж биенд нь хүрч болохгүй тэгээд бас нөгөө хүүхдийн хажууд нэгнээ ингэж айгу муухай үгээр хэлхийг бол би одоо тэрэндээ айгу санал нийлдэг одоо ямар ч үгийг болж өгөөл ингээд маргалдаж байгаа үедээ нэгнээ ингээд оромжлсон гайстай ч юм уу те тиймэрхүү байдлаар ер нь гарахгүй байх нь айгу зөв гэж боддог. Таны хэлсэнтэй санал нийлж байна. Тэгэд би ингэсэн л дээ нөгөө эерэг талыг энэ дээр бас давхар дурдчихгүй. Хүүхэд маань одоо аав ээж хоёрынхаа одоо тийм зөв маргалдаанаас ямар зүйлийг суралцах юм бэ гэхээр би нэг Монгол нэг сайтаас мэдээлэл болж авсан л да. Genetic test гэдэг genetic test цэгийн гэд тэгээд тэн дээр болохоор ингэсэн байгаа байхгүй юу? Одоо аав ээж хоёр маргалдлаа гэхэд тухайн маргалдаа нь одоо шийдвэрт хүрсэн тохиолдолд айгүй зөв юм байна л да. Тэрнээс хүүхэд маань одоо би ингээд те үзэл бодол зөвлөлтөх үед ингэж маргалдаж болох юм байна. Тэгвэл энэ одоо зорилго нь болохоор ийм шийдвэрт хүрэхэд тулд одоо маргалддаг юм байна гэдгийг ингэж хүүхэд маань сурдаг юм байна. Тэгээд хэрвээ асуудал нь шийдэхдэггүй зүгээр дээ ингээл хоёр талаас нь ингээл бужигж жагаал тэгэл хайчих юм бол харин тэр нь эсрэгээрээ хүүхдүүд маань одоо эерэг нөлөөлөл үзүүлж чадахгүй байна шүү дээ. Тэгээд хүүхэд тэр одоо гол нь маргалдахын харуулах нь чухал биш гэж байгаа байхгүй юу? Гол нь тэр маргалдааны үр дүнд ямар нэгэн шийдвэрт хүрч байна, шийдэлд хүрч болж байна гэдгийг нь харуулах нь одоо хүүхдэд бол айгу зөв нөлөөлөл үзүүлнэ гэж байгаа юм. Тэгээд судалгаанууд байдаг юм байна л да. Тэгээд ерөөдөө тэр судалгааг одоо базаад ингээ үзэхэд болохоор маргааны эцэст ямар нэгэн санал шийдэлд хүрсэн тохиолдолд одоо нөгөө хүүхдүүд маань одоо дэргэдээс нь ажигласан ч юм уу те сонсч ийс хүүхдүүд маань тайвширдаг юм байна. Тэгээд ихэнх хүүхдүүд шийдэлд хүрсэнд нь баярлдаг одоо тайвширдаг. Тэгээд тэр үе тохиолдолд бол аав ээжтэй ууралдаггүй юм байна. Одоо гомддоггүй. Ингээл аав ээж маргаллаа гэдэг ч юм уу тийм ямар нэг гомдлох юм уурлах зүйл үүсдэггүй байх нь. Тэгээд мэдээж маргалдаа манд хурцдахгүй байх, одоо ширүү үг нэгэн рүүгээ хийлэхгүй байх. Тэгээд одоо шийдэлд хүрсэн тохиолдолд хүүхдийн хажууд маргалдах нь бол окей зүгээр эерэг талтай гэж байсан байгаа. Ингэснээр одоо хүүхдүүд маань сургууль дээр ч юм уу те цэцэрлэг одоо нийгмийн харилцаанд орохдоо бусадтай одоо харилцахтаа одоо нөгөө нэг суралц одоо чадварж чинь гэх юм уу да. Өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлж сурж байна, бусдын хэлсэн үзэл бодлыг сонсож сурж байна, санал бодлоо зүрх тохиолдол байна. Гэхдээ энэ үүнийхээ ад одоо нөгөө шийдвэрлэх чадах тийм том чадварыг суралцаж авч байгаа гэж үзэж байгаа. Гэхдээ энэ дээр бас нэг
зүйл анхааруулсан байсан л та. Одоо маргаанаас шийдэл одоо аав ээжийн шийдэл нь одоо хуурамч шийдэл байж болохгүй. Одоо хүүхдийн тайвшруулахын тулд маргалдангуудаа за ингээд нэг хүүхдээ аргалчих гэдэг ч юм уу. Тийм одоо хуурамч хиймэл тийм шийдэлд хүрээд ингээд өнгөрч болохгүй гэсэн. Энэ нь болохоор нөгөө хүүхдүүд маань одоо альва нэг төрөйг маргалдаанаас одоо шийдвэрлэх аргыг суралцаж авах нь чухал. Одоо бас нөгөө аль нэг тал нь буулт хийж байгааг харах тэгээ бас одоо хамтдаа шийдэлд хүрэх үзэл бодлоо ингэж чөлөөтэй илэрхийлж сурах зэрэгт ингэж суралцдаг тийм давуу талтай гэж одоо энэ дээр болохоор бичсэн байлаа. Эерэг талыг. Тэгэхээр бас нэг талаасаа ерөөсөө л хүүхдийнхаа тэгээд маргалдах нь 100% буруу гэж бол хэлж болохгүй байх нь шүү дээ. Тухайн тохиолдолд хэрвээ эцэг эхийн зөв одоо маргалдаж байгаа үед бол хүүхдүүд бас аюух тийм одоо нийгмийн харилцаанд маш хэрэг болох үс тийм зүйлийг хүүхд маань сурлаж авдаг юм байна гэдгийг би бас эндээс олж мэдсэн. Тийм нэг бодлын бол бас шийдвэр гаргахаас одоо шийдэлд хүрэхээс гадна бас одоо нөгөө хүн маань өөр үзэл бодолтой байж болдог юм байна шүү гэдгийг бас хүлээн зөвшөөрч чаддаг болж сурдаг юм байна л та. Жишээлбэл би одоо нөхөртөг одоо маргалдаж штэ тий. Жишээлбэл би хэлээл сургуульд бол математикийн хичээл айгүй хамгийн чухал гэл тэг ин одоо тэнгууд чинь манай нөхөр математикаар яа тийм математик чинь сургууль төгссөний дараа бол ямар ч хэрэг болохгүй харин зургийн хичээл сайн одоо хүн одоо креатив сэтгэдэг болгоно тий одоо тийм зургийн хичээл сайн, урлагийн хичээл сайн гээл тэгэхэд бол ингээд бит хоёрын маргалдааныг ингээд сонсож байгаа хүн маань бол энэ хоёр ингээд өөр үзэл бодолтой байж болд юм байна тий. Тэгээд хүн болгон заавал ижилхэн үзэл бодолтой байх шаардлагагүй юм байна гэдгийг бол бас сурж авах боломжтой байдаг юм байна л та. Тэгээд бол тэгж маргалдсны эцэст бол ерөнхийдөө бол одоо хүн болгон өөр гэсэн сонирхолтой. Тэгээд тэр сонирхлынхаа дагуу бас л явж тэ тэрэндээ дуртай байх ёстой гэсэн бас бодол санааг бол өгөхөд бол зүгээр юм билээ. Тэгээд бас хэрэлдэж маргалдахад тэ одоо яаж хэрүүл маргааныг одоо эхлүүлж гэн яаж одоо хэрүүл маргаанд одоо дөрмийн дагуу хэрэлдэж гин. Тэгээд яаж түүнийг дуусгаж гин гэдгийг бол хүүхдүүд маань ажиглаад тэгээд дараа нь бол хүмүүстэй одоо маргалдахдаа бол яг ингэж зүгээр тий маргалдаж сурахад нь бол бас нөлөө үзүүлдэг юм байна л та тийм ээ. Ер нь ажиглаж яхад нөгөө одоо манай хүүхэн бас гацсан том болцсон шүү дээ. Ингээд одоо нөгөө өөрийгөө ингээд айгу том болцсон гэж бодоод төгөлцсөн. Сургууль тавьсан чинь тэнийг заримдаа ингээд бид хоёр бас яг ингээд маргалдан л та хүүтээр тэгээд би болохоор айл болох ингээд нэг чи дугаа ястаа би чи нээж чинь гэдэг ингээд дээр хэтэн дарахгүйгээр ингээд бас сонсхийг хичээдэг. Тэгэл ингээд тэгээд одоо нэг удаа бид тэр бас ширүү маргалдчихсэн. Тэгэл тэрний дараа нь яг ингээд төр хугацаанд л хоёлаа ингээд эвлэрэхгүй л байгаа юм л та. Тэгтээ ингээд нэг тайвшрах хугацаа аваад ер нь ямар ч үед тгээ байжангууд манай хүн гэдэг байхгүй хурж ирэнгүүтээ за би түрүү ийм үйлдэл хийсэн байна. Эндээ уучлалгүй яа гэдэг яг нөгөө одоо ерөнхийдөө нэг худлаа өнө ингээд нэг уучлаарай гэх биш. Одоо би энэ түрүү ийм үйлдэл хийсэн байна. Энэ миний буруу байсан байна. Ийм үг хэлсэн бол энэ миний буруу байсан байна. Уучлаарай гэд ингээд уучлахад тэнгүүд одоо эргүүлээд би тэ одоо уучлаарай. Би бас ийм үйлдэлтэй уучлаарай гэдэг ч юм уу нэг иймэрхүү бас нөгөө тэр бас л их суралцсан л юм гэж би хараад байгаа. Тийм бас нөгөө шийдэл хүрч байгаа юм л та. Тийм. Манай хүү бас ихэндээ бит хоёрыг ингээд жоохон маргалдаад явангууд амар эмзэг хүлээж аваад та хоёр болоочтой гэж тэгдэгээс аахгүй. Тэгтэн бит хоёр хэлдэг. Үгүй аав ээж хоёр нь яг хэрэлдээгүй. Тэгтээ бит хоёр үнэхээр хэрэлдээг байсан л да. Зүгээр ингээд маргалдаан тий одоо нэг сэдвийн талаар ингээд зөв буруугаа ингээд үзэл бодлоо ярилцж байгаа шүү дээ. Тэгээд тэр нь чинь зарим үедээ сэтгэл хөөрөл орно. Тэгээд манай хүү жоохон одоо бит хоёрыг чанга голоод ирэнгүүт энэ хоёр одоо хэрэлдээд байна гэж бодчихдаг. Тэгээд зэрэг бит хоёр хэрэлдээгүй бит хоёр ингээд маргалдаж байгаа энэ сэдвийн талаар ингээд маргалдаж байгаа. Чи юу гэж бодож чинь чамд юу гэж бодож чинь гэж тэгдэг ч юм уу те. Тэгэхээр зэрэг манай хүү за хүмүүс бас ингээд бас хэрэлдээд болд юм байна. За гэд ерөөхдөө бас хүлэн зөвшөөрдөг болсон. Тэгээ бас ингээд аав чаштагаа ч гэсэн манай хүү болоод бас хэрэлдэн. Тэгээд бас хэрэлдэхтэй тэгээд ингээд
би хэлдэг аахгүй. Одоо жишээлбэл би юм ахуулмаар байна гэл тэгдэг ч юм уу те. Тэгэнгүүт нүггүй гэл тэгвэл би ахуулмаар байна штэ гэл. За тэгвэл чи учир шалтгаанаа хэлгээл тэгэнгүүт чинь бас одоо учир шалтгаанаа тооцдог ч юм уу те. Одоо ийм учраас би одоо энэ юм надаа ингээ хэрэгтэй байгаа. Тийм болохоор би энийг ингээд хизээ гэхэд ингээд авмаар байна гэл тэгдэг ч юм уу те. Тэгэхгүй зүгээр ингээд жоохон хөвчиг авмаар байна гэл тгээ суугаад байхгүй тий. Тийм. Тэг өөрийнхөө үзэл бодлыг хэлж сурч ин гэсэн үг шүү дээ тий. Тийм хэлж сурж байгаа л да. Тэгээд тэрэнд нь бас ингэж одоо бит хоёр хажууд нь маргалдснаар бол бас нөлөө үзүүлж байгаа болов гэж бас бодогдоод байгаа л да. Тийм. Яг таны хэлсэн чинь нэг юм санаанд орчлоо. Энэ бас би нэг Солонгосын нэвтрүүлгээс харж байсан. Аав хүү хоёр ингээд одоо маргалдаа биш ингээ яг цэвэр мэтгэлзээ маягийн хийж байгаа байхгүй. Хүүхэд нь одоо нөгөө сургуулаа сонгох гээд ахлах сургуулаасан баха. Тэнгүүд ингээ хоёр сонголт байгаа байхгүй тэр охинд. Тэгсэн чинь аав нь ингээ урд нь суунгуудаа. За чи ингээл аль сургуулаа сонгох гэж байгаа. Тэр яг сонгох гэж байгаа шалтгаанаа хэл тооч гээд. Тэгэл нөгөө охин ийм гингүүт аав нь нөгөө яг няцаалтуудыг хийж байгаа байхгүй. Бүр яг ийм нөгөө мэтгэлзээний төвшний. Тэд бол ингээд нэг сэтгэл хөдлөөд ингээд уурлаа загнаад яаж байгаа юм ерөөсөө байхгүй. Нэг нь болохоор охидын сургууль, нэг нь болохоор охид түүгүүд хоёулаа байдаг сургууль гэл. Тэгэл тэн дээр яг л ингээд зарчмын хувьд бол ингээд няцаалт хийгээл нөгөө охин тэрийг нь буцааж ингэж батлаал те. Тийм одоо яг тийм нэвтрүүлэг үзчихсэн. Би тэгээд тэр үед бол айгүй сонин санагдчихсан. Ингээд тэр хүүхдийн ингээд одоо нөгөө үзэл бодын тэгж одоо нэг анхаарал хандуулж сонсоод те. Тэрийг буцааж няцаалт хийгээд тэр охин гэж сандарч айж те яана энэ хавд би буруу юм хийчихв гэж юусоо бодохгүйгээр аягүй чөлөөтэй ингэж харилцсан. Тэрийг харчаад бас яг ирээдүйд нэг иймэрхүү болчихсоо гэж мөрөдчихсэн. Яг үнэ. Тэгэхээр тэгээ бит хоёр одоо жишээлбэл эхнэр нөхрийн хэрэл маргаанд ч гэсэн тэгээ шүү дээ тийм ээ. Одоо жишээлбэл би ийм юм амар одоо би л гэхэд одоо би ийм гоё цүнх аммаар байна гэл тэнгүүл манай хүн чинь мөнгө хөрөхгүй штэ гэлгээд тэгдэг ч юм уу те тэнгүүд нь би үгүй гэхдээ энэ цүнх чинь одоо ажилд хэрэгтэй штэ юм хэрэгтэй ч гэдэг ч юм уу те иймэрхүү маягтай ингээл маргалдаал янгууд манай хүүч гэсэн тэрнээс суралцаал ингэж болт юм байна да гэл тэгдэг ч юм уу тийм ээ ингээд одоо учир шалтгаан нь бол яг л хэлхэл ёстой тэгхгүй хэлэхгүйгээр ингээд хэлж чадахгүй зөвхөн ингээл сэтгэл хөдлөл гаргаал те уйлаал юм уу уурлаал те авмаар байна гэж ах чинь авч өгөхгүй байна та харамч гэдэг ч юм уу тийм ээ тэгж уурлж болно шүү дээ те тэгэхэд тэрийг биш одоо тэр зөвхөн одоо үгүй надаа ийм учраас ингэж хэрэгтэй байгаа маа гэж тэгж хэлдэг ч юм уу тийм ээ за тийм за тэгвэл хоёлаа тэгвэл ямар тохиолдолд харин хүүхдийн нэг хажууд хэрэлдэж болохгүй гэсэн нөхцлүүдийг хэлье гэж бодлоо л да. Тэг би түр өмнө нь түр дурдсан байгаа те жоохон хүүхдийн хажууд бол мэдээж чанга хэрэлдэж болохгүй тийм ээ. Тий. Тэгээд миний бодлоор бас хэрэлдэж болохгүй юм бол хүүхдийнхээ хүмүүжлийн талаар бол хүүхдийн хажууд хэрэлдэж болохгүй юм шиг санагдсан. Одоо жишээлбэл хүүхдийн хүмүүжил гэхээр чинь зэрэг одоо аав нь юу гэдэг манай хүү өнөөдөр өдөрт 30 минут л зурагт үзэх ёстой гэл тэнгүүт нь би үгүй жоохон удаа үзэж олно штэ гэл тэгдэг ч юм уу те тэнгүүт нь яг тэрний талаар ингээ хүүхдээ хажууд хэрэлдэхэр чинь зэрэг хүүхд маань энэний эсрэг бас байж болдсон байх гэдэг ч юм уу тийм ээ тийм болохоор зэрэг тэрний талаар бол харин хүүхдийнхээ хажууд хэрэлдэхгүйгээр одоо маргалдахгүйгээр хүүхдийн унтсан тохиолдолд тийм үү тий хүүхдийнхээ байхгүй тохиолдолд маргалдаад нэг шийдэлт хүснийхаа дараа тий хүүхдтэй за чи болоод одоо 45 минут 30 минут биш тий 45 минут өдөрт бол зурагт үзэх эрэхтэй гэл тэгдэг ч юм уу те тэгж хүргэх ёстой юм шиг санагдсан. Бас нөгөө хүүхдээ өмөрч яг ээжээс нь өмөрч юм эсвэл ааваас нь өмөрч яг нүдэн дээр нь одоо айгүйх өмөрч ингэж бас маргалдах юмд харагддаг штэ. Одоо аав нь загналаа гэхэд ээж нь чимээний хөгтөг зангилаа гэдэг ч юм уу те. Тэгээ тэрнээс болоод нөгөө гэр бүлийн маргаа үүсгэх тохиолдол байд. Энийг бас ер нь бас аль болох тэгэж хүүхдийн нүдэн дээр нэг нь өмөрч хэлдэхгүй байх хэрэгтэй гэж боддог. Тэгэхээр нөгөө одоо
аав нь хүүхдээ өмөрөл ээжтэй маргалдлаа гэд хүүхэд минь ээжийг бол тий ингээд аав ингээд намайг өмөрөөд ингээд тийм чи ээж хавганд орохгүй болох юм гэдэг ч юм уу. Тиймэрхүү хандлага одоо яг таны ярьсандаа л бас ойролцоолтой хандлага гаргаад идэв юм шиг санагдаад байдаг. Тэгээд бас л хоёул ярьсан шүү дээ нөгөө одоо нэг нэрөөгөө муу мухаа үг одоо айгу хэлж болохгүй нөгөө доромж өгнүүдэд гэх тийм үг яг нөгөө хүний онцлог өөртөө одоо жишээ нь ингээд уур нь хүрэхээр ингээд хараал хэлдэг ч юм уу те муу мухаа үг хэлдэг хүн байх юм бол тэрийг болж игэл одоо за би боллоо гэд нэг өдөр болчихгүй юм чинь иймэрхүү та хэрэлдэг тохиолдол бол аль болох хүүхдийнхээ нүднээс талдал маргалдсан ари дээр байгаа байхгүй юу. Тэгэл харааж зүхэл эсвэл уйлж хашгираад л ингээд самнаад идэх ч юм уу тийм одоо ер нь бол харахад жоохон тийм хүн төрлөөр маргалддаг бол аль болох хүүхдийнхээ нүднээс холол маргалдах хэрэгтэй юм шиг байгаа. Гэхдээ мэдээж энэ чинь ингээл нэг хүн чинь ингээд одоо багаас ингээд иймэрхүү байдлаар ингээд маргалтаанд ингээд оролцоо сурцсан бол нэг өглөө босч ирэл гэж шууд зүг зүгээр олчихгүй юм чи мэдээж багаар хичээл зүтгэл гарах хэрэгтэй. Гэхдээ яг одоогийн байдлаар ийм байгаа бол аль болох хүүхдийн нүднээс хол маргалтаараа тэгэхээр яагаад вэ гэхээр нөгөө хүүхд маань одоо хамгийн хайртай хүн чинь аав ээж байгаа шүү дээ. Тэгэл тэр хоёр ингээл хоёр биенийг ингээд муу мухаа үгээр хэлэх нь бол мэдээж хүүхдийн сэтгэл зүйд маш тийм аимшигтэй тий. Тэгэл одоо аавч юу нэгэл та тийм муухай үг гэлчингүүтээ маргааш нөөстэй ханаа хайртай шүү гэд байх. Чи тэр хүүхдийн сэтгэл зүйд яаж нөлөөлөх вэ? Өчигдөргөл хоёр бинийгээс та нөгөө хон шиг ингэж байж исэн хоёр хүн чи маргааш нэгэл хоёр бинтэй хайртай гэд ингэ байж хад нөгөө хүүхдийн мас сэтгэл зүйд ийм хоёрдмал байдал үүсгэж байгаа байхгүй юм. Хүмүүс том хүмүүс чи ингэж ийм хуурамч байд юм уу? Ийм амархан одоо ингэ зүгээр болчт юм уу гэдэг ч юм уу. Тиймэрхүү ийм хоёрдмал байдал бас үүсгэж юм аа л да тэр чинь одоо бага насны хүүхдүүд шүү дээ. Тийм. Тэгээд хүүхдүүд маань бас шүүл төргүүгээр болоо шууд хүлээж авна шүү дээ тий. Одоо жишээлбэл нэг аав нь ингээл өдөр найзуудтайгаа архиугаал ирэхтэн ээж нь ингээл муу хар аригчин гэл тэгдэг ч юм уу тий. Тэнгүүд чинь хүүхд чинь манай аав аригчин юм бахтай гэж бодчихдаг ч юм уу тийм ээ. Тэгэл тэнгүүдээ маргааш миний ханаа хоолойд гэл тэгэхэр чинь хүү нөгөө өчигдрийн дэгжсэн юм чи яагаад юм болчих вэ гэдэг нөгөө тийм сонир байдалд орж байгаа байхгүй юу? Тий. Тэр тийм шүү. Тэгээд ер нь одоо иймэрхүү байдлаар маргалддаг хосууд бол хүүхдийнхаа дэргэд маргалдсанаар хүүхэд маань жоох одоо түрэмгий тий тэр цумаа нөгөө аав ээж хоёр ингээд хоёр биндээ хүрдэг одоо тиймэрхүү болол хүүхэд маань ч гэсэн юм хүч хэрэлдэг болох талтай байдаг байханэ. Бусдад харьцагтаа ч гэсэн одоо нөгөө яг л аав ээжний хоорондоо яаж харилцаж чинь тиймэрхүү байдлаар харьцаа одоо гаргадаг ч юм уу тий. Тэгэл мэдээч бага насны хүүхэд бол ингээл тийм амар их хүнд хэрүүл маргааныг харахад бол мэдээж айц тавтана. Стресст нөгөө хүүхэд ч юм тэгдэхгүй. Тэгээд өнөр энийг ярьсан чинь нэг инээд тийм санагдчихлаа. Манайхөө саяхан гадаа гараад тоглосон чинь нэг эрэгтэй хүүхдээ найзлсан юм байна л да. Хамт тоглосон гэсэн чинь нөгөө хүүхэд нь тэгээ надад хавлж байгаа хгүй ээж тэр хүүхэд надад намайг ингэж хэлээд тэгээд тэгсэн чинь бас нэрээ хаанаас тийг сурдын гэмээр тийм өгнөд хэлсэн гэ манай хүүхэд надад орж ирж хэлчихсэн. Тэгээд би бодчихсон энэ хүүхэд бол мэдээж хүүхэд юм чинь эргэн тойрныхоо ч юм уу те эсвэл надад аав ч юм ах ч юм уу хинэг хүнийг тийм маягаар хэлж байгаа л тэр хүүхэд мэдээ сурсан байгаа те. Тийштэй хүүхдүүд чинь шүүл дүүргүүгээр шууд хүлээж авч байгаа. Тэгэл хүний одоо эргэн тойрон байгаа бүх хүмүүс нь одоо тэр хүүхдээ үлгэр дуурайд л болж байгаа шүү дээ тий. Тий. Тэгээ би бас бодсон чинь бас одоо жишээлбэл аав нь одоо ээж нь одоо ингээд одоо би бэндэ гар хүрдэг тий. Тиймэрхүү тохиолдолд ердөө байж болохгүй шүү дээ тий. Тэгээд би нэг сонсч ирсэн юм юу вэ гэсэн чинь тий. Нэг юм одоо герман сонсч байсан байхгүй нэг юм хүүхэн байсан байл да тэр хүүхэн тэгээд ингээд найз залуутай болох болно нүд найзуу залуу нь ингээд цогтөг зоддог найз залуутай байгаад байдаг. Тэгээ гайхаад сэтгэл зүйчдэр очиод асуусан юм байл да. Одоо би одоо юу буруу хийгээд одоо миний найз залуучууд ингээд намайг ингээд дандаа цохиж зодд юм бол таа гэж тэгсэн байна л да. Тэгэл ингээл сэтгэл судлаач чинь голцоо тэгэл өнгөрсөн амьдрал рүү ордон штэ тий. За чи өнгөрсөн амьдрал чи ямар байсан ингээл асуугаад хүүхэд байх чи ямар байдаг гэсэн ингээл асуудаг. Тэгсэн чинь ингээ хүүхдээсэн чинь
аав нээжийг нь зоддог байсан юм байна л да. Аав нээжийг нь зодоод маргааш нь тэгэл сайхан эвлэрчдэг. Тэгэл ингээл хайр нь ээж нь тэгэл аавд нь хайраа ханаа гэл ингээд яадаг. Тэгэхээр зэрэг бодохдоо эрэгтэй хүн чинь эхнэрээ бас ингэж хайрлд юм байна гэж бодцсон. Тэгээд одоо эрэгтэй хүн ийм л одоо ингэж одоо гар хүрдэг ингэж төрөмгийн хүчрэхээгүй хүмүүс эрэгтэй хүн байна гэж ботцсон байсан юм байна л да. Тийм болохоор зэрэг ингээд найз залуучуудаагаа сонгох дандаа тиймэрхүү найз залуучууд сонгоод байсан. Тэгээд тэр нь тэгээд өөрт нь гар хүрээд ахаар зэрэг бас гайхаад би буултанд бас ингээ гар хүрүүлээд баймааргүй байна гэж бодогдоо тий. Ингээд одоо эргэлзээд байгаа шүү дээ. Энэ зөв юм болов буруу юм болов гэж тий. Хайртай болохоор зэрэг надад гар хүрээд байгаа юм шиг байна. Гэтэ гар хөрүүлмээргүй юм ч гэдэг ч юм уу тий. Тиймэрхүү байдаг шүү. Тэгээ бас бодсон чинь бас ингээд хүмүүс бас яадаг шүү дээ. Одоо ээжнэр нь ингээл аавыг нь амар харддаг ч юм уу тий. Тийм амар хартаа. Тэнгүүд нь ингээл нөгөө хүүчин том болсныхаа дараа эхнэр нь хардахгүй бол гайхдаг ч юм уу. Эсвэл охин нь ингээд том болсныхаа дараа нөхрөө заавал хардах ёстой. Хардах чинь бол хайр штэ ингээд ойлгоцсон бас хүмүүс байдаг тий. Тэгэхээр тийм зэрэг ингээд эцэг гэхээсээ ингээд дуурайл авдаг. Тэгээд одоо жишээлбэл хэлдэж штэ эмэгтэй хүүхэд аавчгээ нөхрийг сонгодог, эрэгтэй хүн ээжгээ эхнэрийг сонгодог гэдэг. Тэгэхээр чинь зэрэг одоо ээж нь нөхрөө ингээд харддаг болвол хүү чинь хартаа их нэртэй болох магадлал өндөртэй. Аав нь одоо эхнэрийг зоддог болвол охин чинь одоо өөрийг нь зоддог нөхөртэй болох магадлалтай байд юм биш үү гэдэг. Би бодсон. Ингэж бодохоор л одоо аав ээжнэр маань өөрсдөө маш их анхаарах хэрэгтэй болчихж байгаа байхгүй юу? Өнөөдрөөр ингээд одоо тэр хоёр хүн маргалддаг хоорондоо ойлголцож чаддаггүй байсан байдлаараа өнөөдрөөр ингээд тэр хоёрын амьдралтай дуусахгүй тэр нь үргэлжлээл охин хүүхдүүдэд нь магадгүй ач сайн нарт нь ч очих магадлалтай учраас өөртөө нь бол хянж хараа хэл тавьж л авах хэрэгтэй юм шүү. Мэдээж тэгэл 13 тэгшүүн гэж байхгүй л та. Тэгтэл бас нөгөө өөрийнхөө төлөө жаахан ч гэсэн хичээл зүтгэл гаргаад ядч л одоо хүүхдийнхээ дэргэд бол бас тийм муу мухай юм аль болох үзүүлэхгүй л байх хэрэгтэй юм шиг байна. Тийм ч айгу муу мухагаар хэрэлдэж зодтолдож одоо янз бүрийн болохгүй тий. Би тэгээ бас үзчихсэн чинь нөгөө нэг Positive Mongolian-ы хосын жор дээр нэг хоёр жоохон ахмад насны хүний хосын жор байсан. Тэрэн дээр би сонсож байхад айгу гоё юм хэлсэн юм юу вэ гэвэл бид нартэй хүүхдүүдийнхаа төлөө бүхнийг хийж гин тий. Одоо бүгдийг зориулж гин ингээд боловсралд нь тий хүмүүжилд нь ингээд бүгдийг зориулж гин. Гэхдээ бид нар бол хүүхдүүдийг ямар их нэртэй ямар нөхөртэй бодлогыг бол сонгож авч өгч чадахгүй гэдэг шүү дээ тийм ээ. Өөртөө сонгоод аль энэ бол чиний чамд хамгийн сайн тохирох нөхөр шүү. Энэ бол чамд хамгийн сайн тохирох эхнэр шүү гэдгийг бол сонгож авч чадахгүй. Тийм болохоор зэрэг бид нэр өөрсдөө үлгэрлэн дуурайлснаар тий одоо өөрсдөө ингээд нөхрөө хайрладаг чинь ингэж хайрлах чинь ингэж нөхрийгээ ингэж хайрлах чинь зөв юм шүү ч гэж үлгэрлэн дуурайлаа ч юм уу тий нөхөр нь эхнэрийг ингэж хайрлах чинь ингэж зөв юм шүү гэл тэгснээр одоо хөвгүүд маань жишээлбэл хараад манай аав одоо ээжд маань ингээд цэцэг авч өгдөг байнга ингээд цэцэг авч өгдөг ингэж эмэгтэй хүнийг хайрлт юм байна ч гэдэг ч юм уу тийм ээ. Тиймэрхүү маягтай ингээд ээж аваасаа үлгэр дуурайд олчж байгаа болохоор зэрэг дараа нь эхнэрээ сонгохдоо юм уу нөхрөө сонгохдоо хардаг хүмүүс нь болохоор зэрэг эцэг гэхээ хардаг. За ийм хүн л сонгох юм байна да гэж хэлчих юм уу тийм ээ. Тийм зэрэг наач өстө чухал зүйл байна. Тийм болохоор зэрэг бас ингээд хэрүүл маргаантаа ч гэсэн тий элдвийн тэгж би нэг одоо зохиж зодох тэгж юм бас болохгүй. Тэгээ бас сонсож байхад бас эхнэрүүд бас нөхрүүдийг бас зоддог тохиолдол бол бас зөндөө байгаа тий. Одоо болоонд гэхэд дөрөвний нэг нь гэсэн баха эхнэрүүд одоо нөхрийгээ зоддог гэж байгаа байхгүй. Тэгэхээр чин зэрэг одоо хөвгүүд маань ч гэсэн бас эхнэртэй зодуулж явах хэрэгтэй ч гэдэг ч юм уу тийм ойлголттой болоод зүйл яах юм бэ тийм ээ. Тийм шүү дээ. Тийм болохоор айгуу чухал байгаа байхгүй юу? Тийм бид нар тэдний өмнө юу харуулж байна яг л тийм л хүүхдүүдэд бэлдэж ирээдүй ер нь бол өөртөөх нь л тэр байдалтай л байх нь шүү дээ. Нөгөө тэр олон жилийн сургууль сургасан тэр бүх зүйлээс илүү нэг уг нь бол тэ хүүхдүүд маань
за амар мундаг тийм одоо нэрээ усаа дурсгасан хүн болохгүй ч гэсэн юм аз жаргалтай л амьдарч явах юмнууд харах эцэг хэр нь юу гэдэг юм шүү, хүсэл байд юм шүү тий. Тийш тий. Тийм учраас одоо өөртөө аз жаргалтай байж ирээдүйн хүүхдүүд нь бас давхар аз жаргалтай болох нь шүү. Яг үнэ. Ийм байна да. За тэгээд хоёул түр хүүхдүүд маань бол муу нөлөөт одоо ямар муу нөлөө үзүүлж байгаа болохыг бол ерөнхийдөө бол ингээд ярьчихлаа гэж бодлоо шүү дээ, тийм ээ. Тэгээд хоёулаа яг зүгээр баг зэрэг Германд болон Солонгост ажилласан юм бол ярьж болох юм, тийм ээ. Одоо хүмүүс одоо яаж хэрэлдэж гин гэдгийг бол ярьж болох юм. Тэгээд миний бодлоор болохоор би айлдаа ирээд байж хахад манай айлынх нь бас хүүхдийнхээ дэргэд хэрэлддэггүй хүмүүс байсан байхгүй юу. Тэгэл ингээд хэрэлдсэн байгаа нь мэдэгдээл ингээд айгүй тийм сөрөг энерги байгаад байдаг штэ тий. Тэгээд сөрөг энерги ингээд байгаал байдаг. Тэгэл яагаад хэрэлдсэн ч мэдэгдэхгүй, юунаас болоод хэрэлдсэн ч мэдэгдэхгүй тийм байдаг байсан. Тэгээд одоо ингээд ажиглаад харж байхад бол тэр бол бас буруу байсан юм шиг байна л да. Тэгэхээр зэрэг хүмүүс бол зарим хүмүүс болохоор зэрэг хитрхи хүүхдийнхээ хажууд бас хэрэлдэж байгаа харагддаг л да тий. Жижиг сажиг юмнаас. Гэхдээ яг угаасаа жижиг сажиг юмнаас бол хэрэлдэх нь ойлгомжтой. Тэгээ хитрхи их хэрэлдэт ихээр зэрэг хүүхдэд маань бол нилээн төвөгтэй ч гэж магадгүй тий. Сэтгэл зүйн төвөгтэй. Хүүхдийн хажууд байдгаа том хүний хажууд төвөгтэй санагдчихж байгаа юм чинь. Бид нар одоо жишээлбэл ингээл манай хуршүүд айгүй хөхтэй гэж хэрэлддэг байсан байхгүй. Тэгэл ингээл хажууд нь тоглоомны талбайд ингээл хүүхдүүдтэйгээ ингээл сууж чадчихна. Нөгөө хоёр маань ингээл хэрэлдээл хүүхдүүд тоглож байхад бид нэр ингээл хажууд нь суугаад бас амар эвгүй байгаа юм чинь. Тэгээд тэр бас айгүй эвгүй л байдаг юм байлээ. Тэгээд тэр хэрэл маргаана бас нэг бодлын бас гэртээ бас зохицуулт юм уу яа тийм одоо. Тийм ер нь тэрэн дээр бас анхаарч хэрэгтэй. Ер нь яаж ч удсан тийм нэг юм хоорондоо нэг таарамжгүй байгаа үед ингээд дэргэд хүмүүс нь гэсэн нэг тийм тав гуур амьсгалыг тэр ингээд нөлөөлдөг шүү дээ тий. Тийм болохоор зэрэг тэрийгээ бас бодчихлоо явах хэрэгтэй юм шиг байгаа юм л да. Гэтэ манай тэр хоёр маань бол салцсан л да яваа да. Яалчгүй салхал хоёр байсан юм байлээ л да. Тэгэл банк хэрэлдээлээс тэгээд харин салсныхаа дараа бол өстой хэрэлдэхгүй. Өстой хэрүүл маргаан байхгүй. Манай нөхөр ямар санда эхний удаа болохоор зэрэг хамт яваал яасан чинь хэрэлдээл юу гэдэггүй ингээл салааг байхдаа тэгсэн чинь салсан гэж тэгсэн битээр одоо салцсан гэж. Гэтэ тэр хоёр нэг хамт амьдарч ирсэн л та. Тэгээд одоо ингээд садлахаар болсон гэсэн чинь амар эвтэй найртай болсон байсан. Тэгээд яхаар зэрэг бас тий нөгөө нэг сэтгэл нь ингээд хуралцтаа л дотроо юм бөөгнөрсөн байдаг лээсэн юм шиг байгаа. Тэгээд ингээд жижиг юм болохоор л уурн хүрээд байгаа хэрэлдээд байсан юм шиг байгаа харагдахаар зэрэг. За тийм ээ. Чамд яг ажигласан юм юу вэ? Миний хувьд ер нь бас тэгээд нөгөө Солонгос ч юм бас л Азийн соёлтой тийм Монголтой ерөөдөө ойролцоо. Яг зүгээр жоохон нөгөө сөрөг талаас нь харахад бол ийм маргалдаж чаддгүй хүмүүс бас байдаг. Ер нь их харагддаг л да ингээд одоо хуучин жоохон нэг настай эрэгтэй хүмүүс нь бол тий би эр хүн гэрийн тэр хүн чи эмэгтэй хүн ер нь юу мэддэг гэдэг ч юм эсвэл нөгөө эхнэр нь одоо зөвхөн гэрийнхээ ажил хийдэг хүүхдүүдэд асардаг бол тий жоох юм тиймэрхүү хандлах гаргана. За зарим жоохон хүндрэх юм бол одоо хашгичнөө тэгэл годомжинд ч бас хаяа нэг тиймэрхүү харагдаж штэ ингээд хашгична. Тэгээд нөгөө эмэгтэй зарим эмэгтэй хүмүүс нь уйлна. Тэгээд яг ер нь шийдэлтэй зөв шийдэлд хүрэхээс илүү хүрэхгүй тиймэрхүү нөгөө эрүүл бус маргалддаг тохиолдлуудаас айгүй харагддаг. Тэгээд мэдээж айлч улсад бол одоо ч бас хайцангуу гайг болсон болохоор ойлголцоо тий зөв талаас маргалдаг хүмүүс их байдаг. Гэхдээ ер нь одоо Монголд ч ялгаагүй дээ ингээл годомжин чанга маргалдаж яддаг ч юм уу тий эсвэл нэгийг айгүй муу мохоо хэрхэлж байгаа тохиолдол зөндөө байдаг. За тэгээд нэг нь жоохон халамжуу ч юм уу тий яг тэрнтэй л адилхан бас тиймэрхүү зүйлүүд харагддаг. Тэгээд бас гэр бүлийн хүчирхийлэл гэж ярих удаа одоо уурлсан үедээ одоо нөгөө уураа одоо
юу да их нэртэй ч юм уу гэр бүлд одоо эд зүйлдэ гаргадаг. Тиймэрхүү тохиолдолд бас айгүй хөдөг шүү дээ. Их нэрийн зохиод авдаг ч юм уу тийм. Тиймэрхүү хүн төлбөрийн тохиолдолд бас их байдаг. Тэгээд би бас нөгөө тэгээд нөгөө цуврал тийм нэвтрүүлэг үзчихсэн байхгүй юу? Одоо гэр бүлийн тийм асуудалтай одоо хоорондоо ойлголцдоггүй тийм маргаантай асуудыг ингээд нөгөө одоо харилцааг нь одоо зөв тийш нь хандуулдаг тийм одоо сэтгэл зүйчд оролцсон тийм нэвтрүүлгүүд цуврал нэвтрүүлэг байдаг байхгүй юу? Тэгээд би нөгөө тэр сэтгэл зүй талтай их сонирхолтой болохоор тэрийг ингээ харж байсан. Тэгэхэд ингээл одоо яг хоорондоо маргалддаг. Тэгээл одоо нөхөр нь амар ингээд эхнэрээ зохиж авдаг ч юм уу. Тэгэл эхнэр нь ингээл нөгөө асуудлаа шийдэж чадахгүй айлгах шиг чадалтай байдаг ч юм уу. Тиймэрхүү ингээ асуудыг ороод тэгэл нөгөө яг л ингээл сэтгэл зүйн талаас нь ингээл нөгөө багийнх нь юуг яриулж байгаа юм л та. Ингээ ямар очинд үсэн яасан гэхээр л яг адилхан даны дөрөвний хэлдэг шиг аав нь бас ээжийг нь зоддог байсан. Аав нь архиугаад ирдэг байсан ч юм. Аавтайгаа эсвэл харилцаа муутай байсан ч юм. Дандаа иймэрхүү тийм кейсүүд гарч ирдэг байсан. Гарч ирдэм байлээ. Тэгээд би бас хараад бодож ирсэн нөгөө өнөөдрийн эхнэр нөхөр хоёрын маргалдаж одоо ингэж хоёр бие рүүгээ айхтартай арч давшилж маргалдаж байгаа тий хүчрхийлүүлж байгаа юм маань ерөөс ингэж дамжаад ирсэн баахгүй юу дээд үесээ. Тэнгүүтээ одоо яг уу гэхээр нөгөөх нь буцаа доош очиж чинь хүүхдүүд рүү. Тэгэл мэдээж одоо нөгөө маргалтаал ээж нь гар хүрдэг байлаа гэхэд бол хүүхдүүд наавтаа жоохон дургу байх ч юм уу. Эсвэл хүүнөр бол тэ аавыгаа ингээд үзэн ядах маягтай. Ааваасаа хол хөндөө өсөөд тэнгүүтээ өөрөө буцаад ихнэр ахвараа яг тийм үйлдэл үзүүлээд байдаг. Тийм иймэрхүү кейсүүд маш их ер нь байдаг. Тэр тусмаа яг дундаас дээш насны хүмүүсийн дунд бол нөгөө эмэгтэй хүмүүсээ жоохон арай нэг гэрийн хүн те ингээ тогооны хүн гэдэг шиг тиймэрхүү талаас нь хараад эрэгтэй хүн бол эмэгтэй хүн юу мэддэг гэдэг ч юм уу тиймэрхүү хандлагууд гараад ирдэг. Тиймэрхүү байдлаараа маргалдаанд бас яг тийм зөв эрүүл биш маргалдаг тохиолдлууд бас айгүйх байд юм шиг санагддаг. За. Тэгвэл юу чин Солонгос чи ер нь бол Азийн орнуудад жоохон ижилхэн л дээ тий бүгдээрээ. Тий ижилхэн гэхэд бас л тийм нөх хитрхи жоохон хуучинсаг үзэлтэй тэгээд эмэгтэйчүүдийг жоохон арай өөрсдөө дор гэж үздэг. Тийм үздэг. Монголыг бодох юм бол арай илүү. Тий. Монголч ч нь бол хаа очиж ерөөхдөө тэгш хэрэгтэй штэ тий гарлангуу тэгш хэрэгтэй их эмэгтэйчүүдээ өөрсдөө ажилдаг тий ажилдаг нөхрүүд нь ч гэсэн ажилдаг. Ер нь бол хаа очиж тэгш хэрэгтэй шүү тийм ээ. Нэг ингээд одоо эмэгтэй хүн чинь юм мэдлэг муутай байх гэдэг ч юм тиймэрхүү ойлголт бол хайцангуй гайгүй шүү Монголд. Тэр тийм шүү. Харин ч үстэй маш олон эмэгтэйчүүд айгүй их боловсралтай эмэгтэйчүүд гараад ирсэн тийм ээ. Тийм. Би тэгээд энэ дээр бас нэг хідэн тип бэлдсэн нөгөө одоо уураа барьж чаддггүй тий уурлсан үед одоо хүнд хэцүү авираа гаргаад идэг хүмүүс байвал энэ хитгэн тип бас сонсоод та бол хэрэгтэй байх гэж бодоод. За. Тэгээд ямар ч байсан хүүхдийнхаа нүдэн дээр бол хоорондоо хэрэлдэхгүй байх нэг номер. Хоёрт нь болохоор одоо маргалдаж дуусчаа тайвширсныхаа дараа за нэлийн хэсэг одоо бүр сайхан тайвширсныхаа дараа хүүхдтэйгээ харилцах хэрэгтэй. Тэгэхгүй болохоор нөгөө яг маргалсныхаа дараа ингээл хүүхдтэйгээ харилцсан бол одоо нэг ууран гаргачихдаг ч юм уу тиймэрхүү тохиолдол гардаг болохоор аль болох хамгийн сайнаар тайвширсныхаа дараа хүүхдтэйгээ эргэж харилцах хэрэгтэй. Тэгээд хэрвээ одоо тийм маргалж яах гэж хүүхд чинь харах юм бол одоо хүүхдтэйгээс аргадаж тайвшруулад өрөөнд нь оруулах ингээд нүдэн дээр нь хэрлээд байхгүйгээр хамгийн дөрөнд хүүхдэд тавих хэрэгтэй байх нь. Тэгээд дараа нь болохоор хүүхдтэй ууран гаргахгүй байх. Одоо эхнэр нөхөр хоёр муудалцсан бол тэр уураа хүүхдтэй гаргахгүй байх нь шүү дээ. Салах тухай дурдахгүй байх. Одоо ингээд бодлохоор одоо би саллаа, барьлаа, явлаа гэл ер нь ямар ч тохиолдолд үнэхээр яг салах одоо тэ шүүхээр ороогүй тохиолдол тэр талаар хүүхдийнхээ тэр дурдж болохгүй байх нь. Тэгээд бас нэг чухал юм нь болохоор хүүхдээсээ зөв буруугаа асуухгүй байх. Одоо маргалчанхудаа хинийхэн зөв чи хилдэ гэдэг ч юм уу тэгж болохгүй байх нь. Бас нэг юм нь болохоор маргалцсныхаа дараагаар хүүхдтэй одоо нөгөө талаа муулахгүй байх. Одоо аав ээж маргалдангуудаа
Тэгээ дараа нь одоо хүүхдээ өөстө нарийн тим байна гэдэг одоо нэг нь муулдаг ч юм уу тэ эсвэл ингээд өөрийгөө хит их зүвдэх гээд миний зүв байгааз одоо тэр одоо ээжийн чинь юм аав чинь юм буруу байгааз гэж ингэж хүүхдээ нөгөө нэг талцуулахгүй байна шүү дээ. Тийм заавал ингээд хамт нэг өөрийнхөө талд уруулах гээд ингэж байж болохгүй шүү гэсэн тийм типүүдийг бэлдсэн байна. Ястай зүг байна. Ялангуяа бол одоо хүүхдтэй бол уураа гаргахгүй байх тий. Тэрийг бол би бас хэрэгжүүлд юм байна. Ингээл яг ингээл нөхөртөөгөө ингээл маргалдаал одоо уур хүрээл ингээл байж хахад манай хүү одоо хажуунаас юм асуудаг ч юм уу тий. Тэнгүүт нь аанти ингээл төр тавьчирж байгаа л аанти ингээл шууд хайруулах ч юм уу тий. Тиймэрхүү тохиолдлуудыг бол би бас гаргад юм байна. Тэгээд хүүхдээ бол тэгээд дараа нь муулахгүй байх гэдэг нь бол бас зөвлөдөө тий. Одоо аав чинь ингэж юу адлаач гэдэг ч юм уу тийм ээ. Тийм муу хүн байна гэдэг маягаар хулга хийлж үлрээс болохгүй байна шүү дээ. Тийм. Тэр бол зөв шүү. Мэдээж тэр хүүхдэд бол ямар ч муу аав байсан аав болол хизээд л сайн аав. Ээж нь ч гэсэн бусад хүнүүд нь муу байсан ч гэсэн тэр хүүхдэд бол хамгийн сайн л ээж байх хэрэгтэй аав гэж чинь. Тийм болохоор зэрэг юурда би бинийгээ муулж бол хүүхдтэй бол өстой хэлж болохгүй. Хүүхдэд л дарамт болно шүү дээ тий. Тэгж хэрэлдэж муудалцж явахтаа ч гэсэн хүүхдэд бол бодох хэрэгтэй л дээ тий. Би бас нэрээ нэг яг манай нөхөрлөд тэр ерөөхдөө харьцангуй 50 маргалддаг юм байна. Ер нь ингээд сүүлийн хэдэн жилүүдэд анзаарч яхад. Гэхдээ тэгээд нэг удаа би тэр бас нэг жоохон яг нөгөө сэтгэл хөдлөл гарсан л да нэг маргаан дээр. Тэгээд уг нь бол айгүй жижигхэн юмас эхэлдэг ш тэр гэр бүлийн маргаанч. Тэгэл тэр хойд одоо хоёул стресстэй ч юм уу хоёул ингээ ятарсан юм. Тиймэрхүү байдлаас болоод нэг ингээд айгүй тийм ширүү маргалтаа бас. Тэгсэн чинь тэрий манай хүү уг нь өрөөндөө л байсан л да. Тэгтээ мэдээч чинь сонсогдсон л ахaltaа дуу чангараал ирсэн. Тэгсэн чинь манай хүү тэгээд одоо нөгөө нэг ой дурсамжинд үлдсэн байгаа хгүй тэр яг маргалтаа. Тэгээд уг нь бол урд нь ингээл аавч ирж ингээл хоорондоо маргалдгүй хэрэлдэггүй өдр гээл одоо гадны хүмүүс асуудаг ч юм уу тиймэрхүү багт ер нь тэр талаар ер нь огт дурддаггүй байсан байхгүй юу. Нөгөө одоо болохоор аавч хоёр хэрэлдэжсэн гэдэг яг тэрийг нөгөө ингээд ойдод 8 үлдсэн. Тэгээ бүр цэцэрлэгийн хаан багш хүртэл очиод манай аавч хоёр хэрэлдсэн гэж сонирн болгоо ярьсан байсан. Тэгээд би яг тухайн үед л тэгэл өнгөрсөн л да. Тэгтээ одоо ингээд бодож байхад ер нь бол те ийм ганц нэг удаагийн гэхгүйгээр хүүхдэд бас тийм ингээд ер нь л айгүй тийм нэг одоо ой танд нь тод үлдчихтiin байна гэж би бас одоо бодоод байгаа байхгүй юу. Тэгэхээр за ингээд марчноо. За тэ ингээд нэг ингээд ялагдаа марчгаал үдэ хүүхд юм чи ингэж ер нь бол болохгүй юм шиг байгаа. Аль болох л тэ өмнөний дөрөнд хүүхдэд бодож авахгүй бол тэгэл одоо ингээд тэрийг амар тэгж юм том юм болгоно өөр яриад тах тийм юм байхгүй болохоор тэгэл одоо болтол яриад л идэх юм айггүй заримдаа ч өрөөгөө мартчихаасай л гэж бодож байгаа юм чинь. Тийм энэ чинь бол хүүхдийн сэтгэл зүйд амар том нөлөө үзүүлж байгаа л да тий. Тэгээд яг тэр үед бол бүр амар ингээл дуу чангараал би ч нөгөө ер нь бид нар чинь жоохон тийм штэ ингээд амар би бол ингээд нэг тайван ярилцах тийм тайпын хүн биш. Ер нь юм жоохон ширүүн болохоор тэгэл яг тэр үед айгуу тийм чанга дуу бол маш өндөрсөн. Тэгэл бид тэр хоёлаа яг тэр үед айгуу тийм эмоцтой хандсан. Тэгэл яг тийм одоо уг нь ч нэг тийм удаа өргөжлөөгүй. Тэгтэл яг тухайн яг нэг хэдхэн үед бол маш эмоцтой хандсан. Тэгсэн чил тэрийг одоо ингээд амар тогтооцсон тийш тий хүн дээр хүлээж авсан. Тэр чин траума гэж ярьдیں۔ Траума тий хүүхдүүдийн одоо сэтгэл зүйд нь одоо байнга одоо насанд хүртлээ болоод байсаар л байх болно л да. Гэхдээ тэрнтэйгээ ингээд яваандаа ингээд одоо таяр гайгүй эвлэрээ тий эвлэрсэн ингээд яагаад ойлгуулах юм бол хүүхэд маань бол багаар бол ойлгож эхэлнэ л дээ тий. Би тэр үед бол хэлсэн л дээ ингээд нөгөө манай хүүхдс мөхгүй хоёр яагаад ингээд хоёр бинд ингээд хайрг болцсон мөгөд тэгээд битээр яг эвлэртэй ер нь нэг тэгэд удаагүй л дээ тухайн үедээ нэг 30-40 минутын дараа буцаал эвлэрсэн. Тэгээд хүүдээ уг нь тайлбарснараа ингээд аав нь ингээд ийм өмнө асуулаад тэгсэн чинь ээж нь ингэсэн баггүй юу гэх тээ. Тэг ингээд хүмүүс чинь заримдаа ингээд дуурлахаараа ийм тохиолдол гардаг. Тэгтээ аав ээж надаа ингээд хоёр бинтэй хайргүй болцсон биш ийм болдог байхгүй юу гэх нэг маш одоо ингээд боломжтой байдлаар тайлбарласан. Тэгтэл нөгөө нэг байнгын ингээд маргалтаад байдаггүй болохоор
Нэг тийм одоо маргалдсан нь л айгүй тийм аав ээж ингээд хэрэлдсэн гэсэн тийм тодор үлдсэн юм шиг байна. Тийм. Тэр тийм шүү. Чамаг ярьсан чинь надад бас нэг юм санаа орлоо. Тэр бас бүр амар миний зүрхийг зүссэн тийм айгу хэцүүлсэн л да. Ягаад гэвэл би нөхөртөйг бол хэр багийн хэрэлдсэн ч гэсэн тийм одоо амар тийм чанга болоод байгаад байдгүй. Жохон баг зэрэг бол чанга болохын үед болно тий. Гэхдээ ингээл хашгичаал байдаг байхгүй. Тэгсэн нөгөө манай ээж ирээд манай хүүчин тэгэхэд дөнгөж 6-7 сартай байсан юм чинь. Тэгээд ээжтэй чинь олон жил хамт байгаагүй болохоор чинь зэрэг санал бодол амар зүрэн штэ тий. Тэгэл санал бодол зөрөөл ингээл яасан. Тэгээд нэг удаа явж байгаад битээр ээжтэйгээ битээр амар хэрэлдсэн байхгүй машин дотор. Тэгэл яасан чинь тэгээд би ч яг хөө тэгээ сүлдээ чимээгүй болсон. Манай ээж чинь нөгөө нэг тэгэл дуусахгүй байгаа юм чи нөгөөх нь дуусахгүй. Нөгөөх нь нэстэ дээр дуусахгүй өглөөл эдэг мэдхгүй. Миний бодлоор лавдаг 4-5 цаг өгсөн шиг л санагдах юм. Тэгэхдээ тийм арай чи тийм байгаагүй лсэн бах л да 1 цаг юм уу 2 цаг л өгүүлсэн бах гэж бодож байна. Тэгэхдээ яг тэр үед бол амар удаан байгаа юм чинь. Тэгэл ингээл яасан чинь дараа нь тэсэн чинь манай хүүчин юу гэдэг хилд ороогүй 6-7 сартай байсан чинь манай ээжиг дуурайгаад эхэлсэн ингээл яг ингээл бла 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 гэх ингээд байгаа юм чинь. Авраа тайго бла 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 гэх ингээд одоо нэрээ ээж битээр авчаал энэ даа бит хоёрыг шооллоо энтал гэл тэг 2 өдөр тэгсэн гэ боддоо. Өтөөгөө хилд ороогүй ээжэж тэгэл бла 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 гэл ингээд тэгэл агаа юм чи тэгэл би тэгтэл өстой амар зүрхсэгдэжсэн хөөр хийдэг хүүгийнхаа ажид ингэж амар юу хаа сэтгэлд нь хүрэх одоо хоног шот юм хийжтэй хийжтэй гэж бодож ирсэн. Тэгээ нэг 3 дахь 4 дахь өдрөөс нь юм мартагдаад ирж исэн. Харин тий. Тэгэхээр чинь зэрэг хүүхдийн сэтгэл зүйд болоод амар хүнд нөлөөлдгийг болоод харуулж байгаа. Одоо ингээд бид хоёр бол нэг жишээ хэлж байгаа шүү дээ. Энэ гэтэл одоо хүүхдэд маань одоо үлдсэн биз дээ. Хичнээн ингээд дараа нь ингээд одоо ойлголцсон ч гэсэнтэй тэр үед одоо ингээд амар хүнд хэлбэрийн биш байсан ч гэсэн л ингээд үлдсэн. Тэгтэл одоо хүүхдтэйгээ ер нь ингээ хоорондоо ойрхон хэрэлдэх юм уу хэрэлдэхтэй ингээл хоёр бинийгээ муу мухаар хилээл ингээл зохиод зодож яваад байдаг бол энэ хүүхдүүд бүр ямар амар одоо сэтгэл зүйн юм хүнд юу үлдээх үү гэдгийг бас бодож үзэлцэх хэрэгтэй юм шиг байна. Мэдээж хүүхдүүд маань тэр болгонд ингээл аав ээжтэй хилээдэж чадахгүй шүү дээ. Бид нар яг асуугаад ингэж л амын ингэж удалж ээж л яриулахгүй бол тэр болгонд та хоёр ингэж маргалсан чи надад ийм хүнд байлаа гэж хүүхдүүд маань бас тэр болгон хэлж чадахгүй байх. Тэгэл ингээл ингээд дээл дотроо ингээл байгаал эсвэл угаасаа л ингээд ер нь бусад аав ээж гэсэн юм байд юм байх та гэсэн тийм ойлголттой. Гэтэл тэндээс бол ямар их айдас стресс тийм юм зүйлүүд сөрөг зүйлүүдийг авах бол гэж бодоход бол бас л амар санагдаж байгаа. Тийм тэр тийм шүү. За тэгвэл хоёлаа ингээд дуусгах уу тий? За тэгээд за чи юу гэж хэлж одоо дуусгамаар байна? Одоо бит хоёрын ярианы дүгнэлт бол бараг л гараад ирчихлээ л дээ тий? Тий. Ер нь бол гараад ирсэн. Тэгэд би бас энд нэг юм хэлэх гэсэн. Одоо нөгөө яаж одоо нөгөө хооронд арай эвтэйх ингэж маргалдаж ингэж одоо хүүхдүүдтэй нөгөө муу мухай юм үзүүлэхгүй байх вэ гэхээр нөгөө дүрэн бас гаргачихвал зүгээр юм шиг байна. Одоо хоёр тал сууж байгаа тий. Ийм одоо маргалдах тохиолдолд ийм зүйлийг хориглоно гэдэг ч юм уу тий. Эсвэл одоо хэлэх гэсэн зүйл ах юм бол бас тайвширч байгаа тэрийг бас бичээд өгдөг ч юм уу. Ер нь ингээд нөгөө өөртөө хичээл зүтгэл бас гаргаасаа гэж бодож байна л да. Угаасаа л хүмүүс чинь ингэдэж штэ. Угаасаа л одоо хүмүүс ингэ хэрэлдэх ёстой гэж биш. Яаж бас нөгөө энийг ингээд зөв тал руу эерэг байдлаар одоо хоорондоо ойлголцох вэ гэдэг талаасаа бас хичээл зүтгэл гаргаасаа гэж би бас их боддгийг. Зүгээр л ингэж тийм чинь бас надад нэг санаа тахгүйгээр тий надад нэг санаа орж ирж байлаа л да. Нэг хүн одоо их нэртэйгээ хэрэлдэхээр зэрэг те
одоо муудалцахаар зэрэг яг ингээд хүүхдийнхээ хайжууд ингээд элдвэр ингээд хэлэхгүйгээр чимээгүй болцдог гэж байгаа байхгүй. Тэгээд чимээгүй болсныхаа дараа тэгээд дараа нь одоо фэйсбүүкээр бичдэг ч юм уу те. Би ингээд чамааг ингэж бодсон штэ. Миний бодол ийм байсан штэ гэд нөгөө өөрөө хэлэх гэхээр зэрэг бүр хитрхийг сэтгэл хөдлөлөөр хэлчих гээд байдаг. Тийм болохоор зэрэг ингээд мессежээр бичээ те одоо хамаг юм ингээд бичээд тийм байсан штэ гэд тэгэхээр зэрэг арай ингээд сэтгэл хөдлөлөөр ингээд ууртаа ингээд очихгүй штэ те тэгэнгүүт чинь за ингээд ингэж хэлэх гээд байсан юм байна да гэд тэгдэг ч юм уу те нөгөөдг нь арай өөрөөр хүлээж авна өөрөө ч гэсэн тэгж амар муухай ууртаа уцаартай хамаг юмаа тэгж тооцрогноод байх шаардлагагүйгээр зүгээр бичээд явуулчихдаг гэж тэгжсэн тэр бол надад бол зөв санаа санагдсан л та. Тийм иймэрхүү байдлаар бас өөртөө хичээл зүтгэл гаргаарай. Тэгэхгүй бол одоо таны энэ яг өнөөдрийн төр төрх өнөөдрийн таны байдал чинь таны хүүхдийн ирээдүй болж харагдах нь байж тээ гэдэг л бас хэлэмээр байна. Тийм бол би ингэсэйдээ энэ үгээр л өндөрлөе. Одоо та хүүхдээ ямар ирээдүй хүлээж байгаа бол гэж одоо тэрсэн маа нөгөө нэг одоо гэр бүлтэй таны хүүхд одоо ямар гэр бүлтэй болж ямар уур амьсгалтай амьдрах вэ гэдгийг харахыг хүсэж байгаа бол зүгээр өнөөдрийнхөө өөрийнхөө байгаа байдлыг л анзаараарай. Хэрвээ асуудалтай санагдах юм бол үүнийгээ засах гэж бас хичээл зүтгэл хоёулаа гаргаарай гэж хэлье. Тийм. Бид бол хүүхдийнхээ үлгэр дуурайлна шүү, тийм ээ. Муу ч юм хийсэн, сайн ч юм хийсэн хүүхдүүд маань бол шүүл төрөггүйгээр хүлээж авдаг. Тийм болохоор өөрсдөө л хянахал хэрэгтэй, тий? За тийм өөрсөндөө ч гэсэн бас давхар хэлчихье. Тий, өөрсдөө ч гэсэн давхар хэлээ, тий? Тэмнүүд их болохоор тий. Тийм шүү. Тэгээ бид хоёр ч гэсэн өөрсдийнхээ подкастаас бол нэлээд юм суралцаж авдаг л та, тий? Тий. За өөртөө айгу нөгөө давхар ингээд дутагдaltaй талуудаа бас хараад авч байгаа байхгүй эндээс тэгээд бас үүнийгээ яаж засч болох вэ те тэр болгонодоо бас ингээд суралцаад байгаа. Тийм. Тэр тийм шүү. За тэгээд дараагийн сэдвээр бит хоёр гэр бүл төлөвлөлтийн талаар ярилцсан. За тэгээд ингээд хоёлаа подкастаа дуусгах уу тийм ээ? За дараагийн дугаар хүртэл баяр таа. Баяр таа.